За сайн байцгаана уу. Та бүдгийн энэ өдрийн амар амгалан айлтгая. Тэгээд өнөөдрийн бас баяртай үйл ажиллагаанд гэрч болон оролцож байгаадаа бол миний бие бол маш их баяртай байна. За тэгэхээр та бүхэн бол мэдж байгаа шинжилгээ засгийн газрын одоо гарч ирээд одоо тавьж байгаа зөвлөлтүүдийн хамгийн чухал тэр дотроо Монголын ирээдүг шийдэх энэ одоо бодлогын үндсэн зорилт бол боловсролын салбарт хийх шинжилгээний асуудал байна. Тэр яг зарим нэг одоо бидний хийж байгаа шинжилгээний зарим нэг зүйлийг бас захаас нь бас энд зохон тэмдэглэхийг хүсэж байна. Бид бол их олон жил бол уламжлалт одоо сургалтын арга барил, сургалтын менежментийн энэ тогтолцоогоор олон жил явж ирсэн. Эндээс бас төдийлөн өсөрч одоо гарч болж чадахгүй байгаа. Хүн болгон бол шүүмжилдэг, хүн болгон бол ярьдаг. Бид нар өөрсдөө ч гэсэн энэ тогтолцооны бас бүтээгдэхүүн байна. Гэхдээ яг өнөөдрийн тогтолцоонд авах зүйлүүд ч бас бий. Өөрчилж, шинжлэх, зарим нь бүр үндсээр нь өөрчлөх ийм зүйлүүд ч бас их бий. Тэгэхээр та бүгд бол маш их азтай байна. Одоо магадгүй одоогоос 15 жилийн өмнө одоо намайг төгсөж байхад бол иймэрхүү боломжууд бол маш их хаалттай хязгаарлагдсан л байдгүйс. Чи хичнээн сайн мэрийг хичээсэн ч нөгөө боломж нь их бага байсан учраас бол та бүхэн бол нэгдүгээр бол маш их одоо азтай хүүхдүүд байна гэж нэгдүгээр хэлмээр байна. За шинжилгээний одоо засгийн газраас бол барьж байгаа бол бодлого бид бол хүн бүр хүүхэд болгоныг хөгжүүлье гэсэн ийм үндсэн чиглэлийг бол боловсролын салбарт бол тавьж байгаа. Хуучин бид бол нөгөө нийгмийн удирдлагыг боловсон хүчнээр хангах энэ тохирсон хэлбэрийн одоо юу гэдгийг нэг анги дотор нэг 20% одоо онц юм сайн сурдаг 10 хүүхэдтэйгээ 5 хүүхэдтэйгээ багш ажиллаад тэр хүүхдийнхээ амжилтаар багш бахархдаг, сургууль бахархдаг ийм чиглэл рүү явж ирсэн. За магадгүй нэгдүгээр ангиас нь хооронд өрсөлдүүлэл дүн тавиад сайн муугаар нь бас ялгчдаг ийм систем рүү явж ирсэн бол одоо бид бол 14 оноос эхлээд баг боловсрол дээр бол үндэсний шинэ хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлнэ. За ингээд эхлэхээр бол хүүхд нэг бүрийн өөрийн гэсэн авьяастай, өөрийн гэсэн одоо сурах хүсэл зориг ирмэлцэлтэй, өөрийн гэсэн чаддаг зүйлтэй учраас энэ зүйл рүү багш нарыгаа илүү ажиллаач гэсэн ийм арга зүй технологийн шинжилгээг бол хийж байгаа.